Гэхдээ ер нь бол ингээд нэг талтаа бол дарамтгүй амар болох байхгүй юу? Одоо бүх зүйл нь тайлангч нь тэрнээсээ одоо бүх зардал мардал бүх юмудаа асаал яаж тайлан гаргадгүй тэрвэл гаргана. Тэрнээс олсон болгоноос нь бол мэдээлж болгоноос нь авна гэсэн үг шүү дээ. Номжирмхийн дагуу тайлагнаа л явна гэсэн үг шүү дээ. Яг бид сэтгэл зүйн хөвдөл айгаа сандраад ч юм уу одоо жоохон болгоомжлоод байгаа тийм л зүйл байхгүй юу?